15 цагийн тул мэдээ эхэлж байна. Сохо тавилгын ихтэй мэдээллийн хөтөлбөрийн албан ёсны тунш. За манай улсад сүүлийн хэдэн жилд номын сангийн үйл ажиллагаа нэлээдгүй зогссон байдалд орсон байна. За гэсэн хэдий ч манай улсын хэмжээнд 1500 орчим номын сан үйл ажиллагаа явуулдаг гэсэн тоо байт юм байна. Тэгвэл үйл ажиллагааны зогсон байдалд ороод байгаа номын сангийн үйл ажиллагааг сэргээхийн тулд номын сангийн тухай хуулийг өнөөдөр хэлэлцэж эхэллээ. Манай улсад 1509 номын сан үйл ажиллагаа явуулж байна. Үндэсний номын сан хүүхдийн номын ордон зэрэг төвлөрсөн номын сангаас гадна орон нутгийн 373 номын сан, ихтэй сургуулийн 101, мэрэгжлийн сургууль үйлдвэрлэлийн төвийн 54, ерөнхий боловсролын сургуулийн 817, албан байгууллагын дэргэд 120, эрдэм шинжилгээний 44 номын сан байж байна. Хариаллын хувьд ингэж олон салбарт хамрагдаж яамдаас батлсан 4 журмын хүрээнд үйл ажиллагаа явуулж ирсэн. Хариаллын салбарын дунд зохицуулалтаас хамааран номын сангийн санхүүжил, санхүүмөргийн бүртгэл, уншигчдад үйлчлэх орчин нөхцөл, номын хадгалтын орчин зэрэг асуудал жигд бус шийдвэрлэгддэг. Үндэсний номын санд хосгүй үнэт зэрэглэлд хамрагдах цөөн тооны судар, гар бичмэл бүртгэл тооллогод хамрагдан хамгаалагддаг болох хувийн номын сан хувь хүнд хадгалж буй гар бичмэл, судрын хадгалалт хамгаалалт, бүртгэл тооцоо үйлчлэгээ зохицуултгүй явсаар ирлээ. Нөгөөдгөр номын сангийн үйлчлэгийг төрөөс дэмжих бодлого алдагснаар төсөв хөрөнгийн хүлцэхгүй болж шинэ номын баяжил хийх, материалын базаар сайжруулах, уншигчдад тав дахь орчин бүрдүүлэх, хүний нөөцөө бэлтгэхэд хүндрэл тулгарч байна. Дээрх шалтгааны улмаас 1990 онд Монголд 400 гаруй нийтийн номын сан байсан бол 2000 онд 181 болтлоо буурчээ. Ийм номын сангийн тухай бие даасан хууль гаргаж нэгдсэн зохицуулалт хийхээр ажиллаж байна. Өнөөдрийн хурлаанаар тус төслийг хэлцэж эхэллээ. Сургалтын номын сан гэлээч гэсэн хилж хуран зохиолын хичээл чинь боловсролын салбарт байдгийг шүү дээ. Тийм учраас тэр чинь ялгаа байхгүй. Тийм уран зохиолын номууд нь бус сургалтын номууд нь холилдоод байж идэг. Хуучин ер нь соёлын төвийн номын сан гэж байгаагүй шүү дээ. Ихэвчлэн сургууль дээр байдаг. Тэгээ тэрэн дээр нь очиж хүмүүс иргэд уншдаг байсан байхгүй юу. Тэгээ ингээ хоёр талдаа номын сантай зарим газар ингээ хоёулаа том номын сантай сумдууд бий болчихсон юм байгаад байгаа байхгүй юу. Тэг хэрэг байна уу гэд. Тэгээ би түрүүн гол нөгөө халамжийн асуудал нь яриаггүй. Тэгээ ингээ сургууль дээр номын сантай аваад байдаг. Номын санч боловсролын ажилтан биш гэдэн тийм үү? Эмнэлгийн эрүүл мэндийн хуулиар тэр сургуулийн эмчийг мөн боловсролын хуульд хамааруулахгүй. Ийм юмнууд гараад байдаг учраас би ер нь тэр сургуулийн номын сангийн асуудал чинь яаж зохицуулах хэрэгтэй байсан юм бэ? Энийг тэр одоо нэгдсэн суман дээр нэг номын сантай байлгах өн хуучин бас тэгж оролцсон шүү дээ. Яг тэр 2006 онд чинь энэ шийдвэр гарангуут бид нар тийм арга хэмжээ авсан шүү дээ. Сургуулийн номын сангүй байна шүү. Одоо ерөөсөө зөвхөн сумын төвийн нэг номын сантай байна. Энд нь сургалтын материал бүх юмд байдаг ийм номын сантай болёо. Хоёр цалиа тэгээ хоёр газар ийм ижил төрлийн номууд байх. Энд чинь хоёулаа ижлэхэн байдаг байхгүй юу та суман дээр. Төлөвшөлт тааруулсан юм жагсаалт боловсролын асуудал